Нөхөө магистрийн хөтөлбөр нь хэдийн хугацаанд одоо ямар төлбөртэйгээр хэдэн кредитийг хичээлээ суралцаж байна? Магистрийн хөтөлбөр маань 9 сард бол эсэлтэд аваад 10 сарын 1-ээс хичээлийг эхлэн 100% онлайн, ханаас ч та суралцах боломжтой. За Япон, Солонгос, за мөн 21 аймаг 9 дүүргийн ханаас ч гэсэн тэр хүн маань одоо онлайнаар харилцаж суралцах ийм боломж байж байгаа. 10 сарын 1-ээс хичээлийг эхлэн хичээлийнх нь 30 кредит үздэг. 10 хичээлийг бол эхний семестрт, 2 дугаар семестрт гэсэн маягаар үзэн сонгон суралцахаар тэгээд нэг хичээл нь бол 3 кредиттэй хичээлүүд байж байгаа. Тэгээд хэрв тэр одоо магистрант маань намар ороод хавар хүртэл хичээлүүдэд амжилттай одоо үзвэл 1 жилийн хугацаанд бол хөтөлбөрөө дуусгах боломж байж байгаа. За бас ажлын шалтгаанаас зарим хүмүүс бас тийм хурдан сурах сонирхол бас байгаж болно тийм үү. Тэгвэл 1.5 жилд бол багтад сурах боломжтой. А хичээл маань ажлын 3 одоо ажлын 2 өдөрт оройгоор дандаа хичээлнэ. А магистрантуудтайгаа багш нар нь тохиролцоод яг хизээ одоо хичээлэх вэ гэдэг одоо харилцан тохиролцсны үндсэн дээр хагас өдөр бол бас онлайнаар хичээлдэг байж байгаа.